Юу гэж гүйдэг чи бариад өгч байгааг нь харахгүй юу? Аль иди. Цаашаа чи. Хуваахгүй. Үгүй чи аваад ирээч. Яах чи цаашаа. Чи аваад ирлээ. Чадахгүй. Шийдсэн гараагүй чи. Чи өгөлтөө. Яадгийг одоо нэг л баригдсан чи цайрсан. Хогч. Авах яах гэдэг чи цаашаа чи яах гэдэг алан шүү. Чи юу юм чи? Хөш. Чи хуваагаад ирлээ. Хувааж идэв. Үгүй чи тэгээ яадгийг. Хогч нь. Хуваахгүй. Тэр өөдгөөгүй чи харин. Яг ойлгоогүй. Яах гэдэг юм чи? Яах гэдэг юм чи? Яах гэдэг юм бэ? Чи аваад ирлээ чи. Чи энийг ичээд үгүй шүү мөдөө яадгийг та нар. Чи жоохон өгчөөч. Үгүй. Үгүй чи хадлан дээр ирчээд бид тэр амаа болохгүй идэ үстэй. Хогч нь. Яадгийг. Ачаагүй нь үхэж сэргэлэн амьдардаг хорвоо та нар яадгийг. Ийм хэцүү үед хэн толгойгоо ачруулж амьдрах хэрэгтэй байдгийг заа юу. Хорвоо гэдэг чинь хатуу байна. Хүн гоё амьдрах хэрэгтэй байна. Толгойгоо ажиллуулах хэрэгтэй байна. Хоёр тэнэг минь ээ туулаа. Туранхайгийн тул мэдрэлийн хоёр тэнгийн.